гараад тэгээгүй. Монгол Монголын хөрөнгө оруулалт хийж яг өөрсдөө гаргаж ирсэн. Энэ миний бүтэн гаргаж ирсэн. Эхний ээлжинд манайх гэрэлтүүлэг оруулж иржсэн. Хоёр дахь ажиллагаа нь болох та зэрэг толомийн талбай. А гурав дахь нь болохоор тэгээд бохир ус гэсэн тийм тесралтай төлөвлөгөөтэй байдаг байхгүй. Тэгж ажилла. Тэгээд энэ толомийн талбайг нүүбийн хабитатын сангаас санхүүжүүлээд 12 сая төгрөгийн санхүүжилттэй. А тэгээд манай инженер техникийн ажилчид бүгд тусламжтай. А нийгмийн ажилчид байнгын зөвлөгөөтэй. А эдний тусламжаар бид нар энэ тоглоомын талбайг өнөөдөр барьж дуусаад ашиглалтанд оруулж байна. Тэр иргэд бид юу гэж ярьд тэхэр одоо ерөөсөө шүүмжлээл загнаал шаардаж судга болиа. Өөрсдөө санаачилж ажиллая. Өөрсдөө хий, бүтээ. Тэгээд төрийн байгууллагас бид нарыг дэмжиж байна. Ингээд энэ дээр аль аль талаасаа хамтарч ажиллая. Бүгдээрээ сайхан юмны төлөө хамтдаа явъя л гэж хэлсэн. Бид нар энэ ногоон байгууламжийг нэг 20 хоногийн дотор барьж байгуулсан. Тэгээд энэ ногоон байгууламжийг барьж байгуулахад манай энэ бүлгийн гишүүд маань бүр сэтгэл зүйтнээс ирж дэмжиж бид нарыг их талархаж одоо дэмжсэнд энэ бүлгийнхэнд их баярлалаа гэж хэлмээр байна. Бид нар энд 6 төрлийн 100 гачрахын мод суулгасан байна. Энд одоо хоёр дүүргийн хилийн зааг болоод ингээд хог хаягдлаа айгүй их овоордог иргэд маань хог их хаягддаг газар байсан. Хогийн цэг бүр төвлөрсөн цэг байсан. Олон жил болсон хор хогтой. Энэ хогийн маань ингэж одоо хоггүй болгож цэвэрлж ийм сайхан үерийн ус цайлуулах юм далан сувг хийж өгөөд дээр нь явган үний одоо зам ажиллахтай нь ингээд өрн цогцоор нь хийж өгсөн. Нүү баптатын хамт олонд юуны уулдаар баярлсан талхсанаа илэрхийлье. Дээр нь Жакигийн одоо хөрөнгө оруулалтаар хийж байгаа. Тэгээд Жакигийнхаа бас хөрөнгө оруулагч нарт баярлсан талхсанаа илэрхийлье. Челленжэд энэ Японы хөрөнгө оруулалтаа нэгдсэн үндэсний байгууллагын дэмжлэгтэйгээр манай 105 дугаар сургуульд энэ соёлын танхимыг барьж өгч байгаа юм аа. За энэ бол зөвхөн манай сургуульд одоо барьж байгаа юм биш. Энэ гэр хороолд амьдарч байгаа эцэг эхчүүд тэдний одоо соёл боловсролыг дэвшүүлэх за ялангуяа амжиргааны баталгаанаас доогоор төвшөлт орлоготой хөөхтүүд бол хичээлийн болон хичээлийн бус цагаар бол тэдний одоо соёл хүмүүжлийг дэвшүүлэх, урлаг гоо зүг дэвшүүлэх ийм зорилготой баригдаж байгаа юм аа. Би ер нь энэ бол маш их гайхалтай үр дүнд төрсөн гэж бодож байна. Үнэхээр энэ хабитатын төсөл хөтөлбөрүүд бол бид иргэдийн оролцоотойгоор яаж хотоо байгуулах вэ гэдэг бидний одоо эрэл хайгуулт шууд хариу гэсэн. Зүгээр дор хаяж би тэр бүр одоо хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрийн материалын талын яриаггүй шүү дээ тийм ээ. Жишээ нь бол одоо хотын шин төлөвлөлтийн гол арга зүй боллоо. Хотын шин байгуул, хот байгуулалтын шин үйл ажиллагааны гол одоо үндэс болж байгаа гэж би хэлдэг. Энэгээр бол ерөөсөө хэмжигдэхийн аргагүй тийм үндсэндээ төсөл туршлага болсон гэдэг зориуд ил одоо бид гэр оролцоотой тал амьны орон сууц барих өөрөх ажлууд хийж байгаа гэдэг. Гэтэл энэ бол хот төлөвлөлтийг дахиж хийх тухай яриа. Энэ хот төлөвлөлтийг дахиж яаж хийдэг вэ? Иргэдийн оролцоотой яаж хийдэг юм бэ гэдэг бол шууд хабитатын арга зүгээ шууд гараад ирж байгаа. Би тэгж учраас их баярлж байгаа учраас энэ хабитатын төсөл рүү байнга яриад байгаа болж шүү дээ. Одоо сүүлийн үед бол салхаа үйлсэн байнга тэр төслийнхэнтэйгээ уулздаг болсон. Тэгээд хабитатын энэ төслийг хэрэгжүүлсэн тэр хүмүүс энэ төслийг санхүүжүүлсэн одоо Японы хөтөлбөрийнхэн мөн энийг хэрэгжүүлэх ажлыг хийсэн нүүбийн одоо нүүбийн байгууллага түүний ажилтнуудад бол гүн талархлаа илэрхийлээ. Бидэнд маш их төсөлсөн зориулт. Тэгээ хабитатын одоо төсөлөө цааш нь бүр томруулж өргөжүүл ял гэж.